За, өглөөний мэнд найзуудаа. Бид нар хоёр дахь өдрийнхөө өглөө сэрээд гадаа маш сайхан байсан. За, өглөөний цайтай, цай нь мэдээж үнэгүй. За, тэгээд цай маань маш гоё байсан. Таван одтой зочид буудал учраас одоо өглөөний цай нь үнэхээр гоё байсан, таалагдсан. Тэгээд өглөөний цайгаа уугаад бид хэд уул руу алхахаар төлөвлөж байгаа. За, ёстой тасархай гоё байна. Ер нь бол бүлцэтлээ унтсан байна. Hug me super high. Okay. За, хуушуур хийнэ. Гурилаа аваад ирсэн. Гурилаа зуураад махаа амталчхаад тэгээд гоё хаяг хийчихээд ирье. Тэр хооронд гурил мах маань амраад гоё болчих. Энийг ээж битгий бас жоохон гурил. Халуун мөлөн усаар зуураад хэрчин бас сүүл авчирсан сүүлээ хэрчин. Гэхдээ яг уу маш гоё хуушуур болно гэсэн үг байх юм биш. Би ингээд сонгинийг хэрчихдэг яг ингээд үе үеэр нь жижиг жижигээр нь аягүй гоё жижиг ингээд хэрччих дуртай. Одоо ингээд 1 2 гээл яг энэ лайных нь дагуу. За, одоо сүүлийн хаврын бараагаа. Үу ээ. Сүүл чи ястай итгэл. Яс нь гаргаад ирэх юм. За. Иймэрхүү сүүл орох юм бэ. Тэгээд гоё хуцаагаа бунзаа угаагаад чирийг сайхан арчаад ингээд тавьчихна. За, тэгээд гоё давс перц хатлаа. За, ингээл болоо шүү дээ. Ингээл гар цэвэрхэн. Вау. Ийм газар hike хийх гээд ирлээ шүү дээ. Beautiful. Аймар өндөр моднод. Гоё. Тэгээ hiking гуталтай болсон юм чи одоо алхаад л идэх газар эцтэй. Ийм гоё газар hike хийх гээд ирлээ. Миний шил улаан хүрэн, өмд улаан хүрэн. Малгай цагаан, цамц цагаан. Үнэхээр гоё байна арай. Салхилж байна. Ийм гоё модтой байна. Энэ угаасаа spiritual хүмүүс цугладаг. Энэ бол хамгийн өндөр энергитэй бас маш гоё уул нь юм билээ. Бид нар мэдэхгүй зүгээр аялаад ирсэн. Тэгээд энэ дээрээ мэдсэн байгаа. Маш их баяртай байна. За, энэ ч одоо ингээд л рекорд хийгээл алхдаг болчлаа амар. Ер нь бол ингээд 4 цагийн hike юм билээ. Бид нар гоё ингээд гурван жоохон хүүхэдтэй явж исэн учраас ер нь бол жоохон явж байгаад тэгээд больсон байгаа. Аа, тэгтээ дараа ирж бас гоё алхнаа гэж бодож байна. We're going to river, okay? We're going to river. Ер нь ингээ байгаль дээр гарахаар утсаа ухах нь аягүй багасчихжээ. Яг байгалаа гоё enjoy хийгээд тэгэл дараа нь харахаар бараг юм бичээгүй байх юм. Үгүй харин Oh my God. Чамд энэ хэрэгтэй алтай харина. Харин тэ. Тий. Аяда. Митогийн класст л болъё доо. Жаахан явж байгаад рекорд гэл. Гэхдээ тий утас гаргаж ирэл юм. Бол аймар гоё юм тий. Hey Mera record. I know too. Okay. Хойно чулуу гэдэг шиг ийм гоё том том модтой, том том хад чулуутай. Гоё юм аа. Үе үе бас гоё. Модтой болохоор салхилаад. Гэхдээ яг ид өдөр гараад ирсэн болохоор ер нь жоохон нартай халуун байна. Манай буудал нөгөө таван одтой байсан. Тэгээд өглөөний цай аймар гоё байсан. <laughs> Тэрийг идэхэд бараг цаг идэж болсон уу юм. Хувцас өмсөд гарах гэсээр байтал яг уулаа. Тэрний өмнө чи бас хуушураа гээд гурилаа зуураад бахад татсан байгаа шүү дээ гэж. Шар тостой сүүлтэй. Тасархай гоё хуушур хийж идэн дээ. За, жоохон shopping хийнэ. Нэг хөөрхөн shopping center байна. Вау. Аймар spiritual юм байна. Тэгэл байна да. Байгаа байгаа. Байна да. Байгаа байгаа. Би бүр энд орж ирсэн хамгийн эхний дэлгүүр нь spiritual дэлгүүр. Тийм байна тий. That's nice. Wow, энд аймар гоё гоё bracelet. Come on. Let's take a look. Ямар хөөрхөн юм бэ? Еврейхээ гарын алга малга. Оо, энд ингээ өлгөчихсөн биз дээ. Бугуйвчуудыг ингэж бичээд. Айгу гоё. Лаванда бас аймар гоё юм. Надад ингээд ийм олон бөгжсөн үг зарцах нь. Аа, энэ ямар гоё юм бэ? Гурав байсан бол би шууд авна. Хөөрхөн тий. Мм. Гоё цүнх. Oh, you like pink too, huh? Энэ хот ч аймар spiritual хот юм шүү дээ. Дэлгүүрүүд мэлгүүрүүд нь бүр тэр чигээрээ spiritual. Oh my god, аймар гоё. Би нэг аймар гоё юм авах төлөвлөсөн байгаа. Зүйлт авчлаа. Бүр тасархай юм. Аймар гоё. Let's to the car. Let's go. За, ийм гоё хуушур. Вау. Одоо ингээ үлдснээр нь гамбир. Шар тостой, жаахан сонгинотой. Боцтой идтэй сүсэгтэй. Авсан юм. Тийм. Nice. Гоё sparkling. За. Алж штэ бид хэд. Монголын ой дунд орохоор нэх гоё үнэр үнэртдэг шүү дээ. Яг тэр үнэртэж байна хар даа. Энийг сөхөхөөр нэг гүзээлзгэнд байгаа ч юм шиг санагдаад л. Тэгээ яг энд гол урсж байгаа байхгүй юу? Чимээ мэмээ үнэхээр гоё. Бүр зам гараад л байна. Ийшээ өстө дахин дахин ирмээр газар байна. За, одоо газар дуудлага хийнэ. Хүйтэн байна. Гоё юм. Гоё. Газар дуудлага. Girls газар дуудлага. For you. Явж байна да. Therapy. За, энэ бол яг бидний түрээсэлсэн одоо house ны одоо бараг зам гараад энэ хажууд нь ингээд уултай устай голтой тий. Тэгээ энд нь маш гоё голын усыг зөндөө туулаад өдөржингөө энд бас гоё байсан байгаа. Хуушураа ичээ шингээгээд жоохон алхаад тэгээ би одоо зураг авуулж байна. <laughs> Би ер нь зураг авуулахад ингээд л гяс гяс позоо солиод манай найзууд намайг шоолдог байхгүй чи одоо бүр загвар өмсгчээс юм а хайшаа ингээд. <laughs> Баруун гар талд унтдаг юм байна да яасан. <laughs> За, тэгээ гэртээ ирээд хөзөр сайхан тоглоод тэгээд дараа нь орондоо ороод унтсан байгаа. Маш гоё сайхан амралт болж гин. За, тэгээд маргааш уулзъя. Түр баяртай.